Хай, өнөөдөр бүгдээрээ Poppy Playtime оног хэрхэн утсан дээр татах аргыг мэдэж авах болно. Тэгээд ийм app байх ёстой. Тэгээд ийм app энэ голд байгаа нэг app хэрэгтэй app. Тэгээд дээшээ ороод ингээд тэгээд энэ дээр play mode гэж бичээд тэгээд энийг татах болно. Энэ нэг Play Mode гэдэг ийм тоглоомны зурагтай ингээд ийм app байгаа. Тэгээд энийг татаад тэгээд би одоо татсан байгаа болохоор тэгээд татахгүй. Тэгээд татсныхаа дараа тэр app руу ороод тэгээд ингэж дараад ингээд тэгээд энэ дээр Poppy Playtime гэж хайгаад тэгээд chapter 1, chapter 2, chapter 3 нь энэ байна. Тэгээд би одоохондоо татчихсан байгаа. Тэгээд та нар ч бас тэгээд татаарай. Тэгээд энэ татах нэг ийм л арга байна даа. Тэгээд бүр болохгүй л тэгээд ийм юу happy mode-аас татаж болно шүү. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.